Надаас илүү том амьтан над руу ойртсон чинь бүр амар хачин боллоо шүү дээ. За, өнөөдөр 3 давхар өмд өмснө. Цэвэр агаар магаартай ах чи бүр ямар гоё юм бэ? Яг гол extreme аялал эхэлсэн, guys. Wow. Чи ямар том нүртэй юм бэ? Хүний хөвгт хөрөнгөөртэй гэж юу. Hey guys, welcome back to the vlog. За, өнөөдөр байна штэ. Нэгт 3 дугаар сарын 8 байна. Хоёрт одоо уулын дундуур очиж ингэж motorcycle-аар ингэж явах гэж байна. За, энэ нь болохоор Бумбат Wild Wheels Extreme аялал байд юм байна. Саяхан л би ерөнхийдөө энэний тухай мэдлээ дээ. Яг 3 сарын 8-нд явна гэдгийг би яг өчигдөр шийдээд, гинт шийдээд явхаар болчихлоо. Бүр энэ айгүй сонирхолтой заяа. Цастай газар руу очлоо. Тэгээд ингэ цастай уул байгаа. Тэгсэн ингээд дөрөв дугуйтай мотоциклоор ингэж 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 явж ирсэн. Замдаа зогсоод цай мэй өдөр уудаг юм байна. Хамгийн гол юм даарч болохгүй. Өнөөдөр хичнээн те хичнээн цаг агаар юм сайхан дулаахан тэгээ нартай мартай иймэрхүү байгаа ч гэсэн би бүр ямар амар сүртэй яриад байна те. Ер нь бол амар дулаалах хэрэгтэй. Тэгээ би одоо дулаалга дээрээ гэнэ. Би ч нөгөө Монголын өвлийг айгүй тэрсэлж ирсэн хүн байхгүй. Тэгсэн чи харин зөрүүлээд харин яг өөрөө хөлдөгчилсэн шүү дээ. Амаа барьсан шүү дээ би бүр. За, өнөөдөр 3 давхар өмд өмснө. Хамгийн түрүүнд триконоос эхэлж байгаа. За, трико ямартай ч доогуура эхлээд өмснөө. Уулан дээр те айгүй хүтэн байгаа. Тэгээ дээрэс нь бас хэр удаан дээр мотоцикл дээр суухыг бүгдээрээ мэдэхгүй. Тэгэхээр за, ийм трико байна. Тэгээ триконы араас ийм дотортой ийм өмд өмснөө. Би одоо амьдралдаа анх удаа 3 давхар өмд өмсөх чинь заяа. Дандаа хоёр юм уу эсвэл ингээд нэгээрээ юу явдаг ахгүй, single-ээр явдаг ахгүй. Тэгсэн чинь одоо бүр ингээд triple өмсөх чинь гэж бодлоо. За, ингээд тэгээд хамгийн сүүлд нь дахиад ийм дотортой нэг тако өмсбөр алж байна. Та нэг анзаарч байна уу? Тако дуурахгүй газ байхгүй шүү. Тэгэхээр энэ sweater дээрээ нэг ноогорон цамц өмсөөд, тэгээд дахиад нэг юм өмсөөд, тэгээд дахиад нэг юм өмсөөд, тэгээд би болно. За, эхлээд ухтаа. За. Энэ араа Betty Dance Yoga гэдэг нэг гой газар байдаг байхгүй юу? Бүжиглдэг. Тэндээс ийм хөөрхөн нэг сарын бүжиглэх хэрэг хэрэгэд йогатай, цэнгэнд бүжигтэй, high heels-тэй, K-pop-тэй, тэгээ янз янзын бүжиглэх байхгүй. Би болохоор high heels-тэй явъя гэж бодож байгаа. Тэгээ өчтөр айр хөөрхөн бас Martin 8 энэ төргээд нэг сарын бүжгийн ирэх болон ийм хөөрхөн макарон өгсөн. Тэгээ хөрчин хийсэн чинь жоохон юу ачижээ, даарчижээ. Аа, одоо бүлээндүү одоо ялцахаа гэж хэлмээр байгаа. Тэгээ ийм зөөлхөн байхдаа бүр амар гоёсахгүй. Тэгээ энэ дээр бас хөөрхөн ингээ Betty Dance энэ төргээ бичлээ. Би, guys, sorry, яарад бүр ингээ амар хурдан яриад байж магадгүй шүү. Миний яриаг болж өгвөл нэг бол нөө slow motion дээр тавихгүй бол би ер нь жоохон яарад байгаа. Тэгээ нөө замдаа зогсож цаймаа өдр уудаг гэсэн. Тэгээ манай ах эгч хоёр одоо ирж намайг авч байгаа байхгүй юу? Найз нөхдөж нэг ингээ ойр дотныхоо ах эгчтэй очие гэж бодоод аа гоё юм. Мэдээ усандаа баярлаа. Thank you. Нэг идчихмээр их юм. За. За guys, Бумбат Wild Wheels дээр хүрсэн байна. Тэгээд одоо яг комбинезоноо өмсөж байна. Би бүр түрүүн баахан зузаалсан шүү дээ. Одоо тэгэхээр нэмээ дахиад ингээ өмсөж байна да. За, ямар ч тач даарахгүй юм байна. Одоогоор л амьдэжгүй сайн хөөрхөн явж байгаад өнөөдөр аюу гоё нартай дулаахан өдөр байж гин. Тэгээ аялдаа бэлэн байна. Энд одоо хамт авч явах хүн байна. Everything's ready. Goggles нь болчлоо, шилэн болчлоо. Тэгээ дотор оролтоо өмсчлөө. Одоо мотоциклууд маань энэ байна. Би эхний ээлжиндээ эхлээд сундалтаж явж байгаа. Тэгээ араас нь дараа нь өөрөө барья гэж бодож байна. Тэгэхгүй бол одоо бас бичлэг мичлэг нэтэрээ хийж явж хахад те хэцүү гэж магадгүй. Тийм ээ, ингээд миний style ер нь бол тэр чигээрээ алдагдлаа. Тэгээд за, пандата малгайгаа өмссөн. Оролтоо юу яцсан. Тэгээд чих жоохон дарж магадгүй. Гэтэ чихээ ингээ болж өгвөл ингэшмээр ах юм. Зүгээр өөрийнхөө тэр шилийг зүүчүүл яа. Ингээл явъя да. За, та бамбанд явахдаа сэтгэл хэр байна? Аа, ингэчтэй. Хамгийн түрүүнд жолоо хариулахад би өөрөө бичлэг ингээ автсан сууж байгаа гэх. Тэгээд байдлыг харж байгаад болно гэсэн. Yay гэр yay. Яа, за guys, эхний spot дээр юм. Nice. За, одоо яг гол extreme аялал эхэлсэн, guys. За, ой мод руу орох нэ. Тийшээ. Эрхийн өрөө ядрал яана гинэ. Ингэж базаараа. За. Ингэж За. За. А, ингээ явах юм. Би бол гоё аялах хийж гинөө. Одоо яг энэ дэшигээ жиг фурдаар ганцтай гэдэг гинэ. Тэгээ гулгай мулгай дээр амар хиттэй гэдэг гинэ. Тэгээ энэ чинь extreme аялал, guys. Let's do it. А, өөр амж жолоо явж байгаа юм шиг. За, бараг л явчихна. байгаа болоо. Ээ мүс ягаан бэ? Тэр бууж хам уу? Зүгээр зүгээр. Одоо өргөл дахиад ингэж авчих. Өмсөн дээр guys. Ерөөсөө шаранзаагийнхаа нөгөө тал руу ингэ. Oh my God. Хийгээд байштай. Яах гээд дахиад хийлээ. Хүү яг хийгээ явж байгаа чи. Яа ч вэ? Вау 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 вау. Чаца. Окей. Орой. За манай тэрэг энэ цастай мөстэй хэсэг дээр жоо. За. Тэг гоё яра. Эцтэй нэр амар зөөлтөн тас ингээд уцаараа хүртэл гулгахад ингээд шууд гулгаа явж байгаа байхгүй юу, хөрхэд. Би хизээтэй гараа юм болгоцсон болоо. What? Игэ буяа. Гараа гаргаж ирэх гэсэн чинь угаасаа худ юм байна уу? Тэгэхээр ялцгүй ингэж хийсэн нь хамаагүй зөв. Ядаж гартай амар сайн барих юм байна. За ингээд ой модонд ирлээ. Уулан дээр гарлаа. Nice нэ. Энд ингээл гоё зураг. За guys, отог хийдэг газар дээрээ хүрээд ирчихсэн байна. За энэ нэг айгуу гоё сонирхолтой зүйл байна. Энийг уг нь ингээд онгоолгоо доторх нь үзчихсэн. Амар юм сониуч зам хөдлөд тах. Дааж онгойлгож болохгүй хаа. Өө тийм үү? Өө энийг онгойлгож юм. Хоо guys, онгойлгож шүү дээ. Вау. Энэ нөгөө нэг Зум юм бол бүр айгуу гоё юм шүү дээ. сум болохоор одоо энэ гівлүүд шүн ингээ асчтээ. Оо. Цэнхэр өнгөөр. Тэгээ энэ дотор DJ барилдаг байхгүй. Оо ямар гоё юм. Тэгээд ултаанууд татаал. За за guys маш ойлгомжтой. Бүгдээрээ 100 ирж энэ пари идэх нэ. Энэ урц ийм эд юм биш. Доторх нь болохоор яах вэ? Баахан цаймаа идэж чанж мандаг ийм хэрэгсэлтэй, хэрэгтэй хэрэгслэлтэй байгаа юм байна. Тэгээ надаа ингээд эндээс нар ээж байгаа юм бүр амар гоё санагдах юм. Манай хоёр шиг бүр духалч чив. Биш миний нөгөө нэг авчирсан guys макарон өдр бүр байхгүй байхгүй бүгд тэр доор юун дээр машин дээр үлдсэн байх боллоо. Энэ ой модөр нэр жоохон яваад үзсэн юм лээ. Хөөе яста гоё юм аа. Энэ цэвэр агаар магаартай ах чи бүр ямар гоё юм бэ? Аа тийм амар тий. Чимээг сонсож байна. Вау, янз. Ямар гоё юм бэ? Аа, би бар зүгээр жаргаад байна тхүү. Йоо, та хэдэд яг хөө зүгээр ингээд уулан дундуур мотоцикл унж байгаа ч юм уу те яг зүгээр тэгж харагдчихэж магадгүй. Гэхдээ үгүй. Үнэхээр гоё. Агаарт гараад модон дундуур байглаа хараад тэгээд энэ ингээд мотоциклийнх нь ингээд шарвж марвж байгаа нь хүртэл юм цаана кайфтай. Айгуу гоё юм ээ. Оо. Оо. Йоо. Сая доошоо цастаа унчлаа. Энэ бүр ямар гоё юм. Энэ дэр бараг өглөө өгөө хийж болох гэдэг юм шүү дээ. Юу энэ чимээ бүр алчина. Тэн арав тэн. Ээ, харин. Хайт ингээд уцаараа барьж байгаа ингээд ингээ хаагаад байгаа. Аа за за за. Гоё аарцтай. Сайн бэлдээ. За тэг энд гоё. Цай хийж байна. Өстой янз юм. Их нэг хөөрхөн нохойг харж ач. Энэ амьтад яга тань руу дандаа ирээд байдیں۔ Тако мако өндөр хийчээс салдгүй шүү. Тако нүрээ. Сая яадаг мах өгсөн тэгэл надад. Алаа бямбах юу хараа да? Юу шахваг нараст. Энэ нар ингэж ингээд. Аа тэгсэн. Тэгээ өндөр ээж тэр гайгүй байна гэсэн чинь би зүгээр энд нь яг алуулж байгаа байхгүй юу? За сүтэ цай. Дотор нь мах цэрэрэрээ. Энэ бол тансаглал юм. Нохооны өдөөс хараа идэд идэг гэдэг шиг. Үгүй энэ дээр нөхөр мах одоо би түрүү нэгийг өгсөн чи одоо. Ана энэ бүр өөх бэс шүү. Амтаа харсан чинь бүр такого бодоод идэв байна. Тийм ядаргаатай тий. Амар өрөвдөлтэй гайтай харчаа шүү Бидний дээ. болохоор бас такын дахвал хүрээд сүү өгсөн чинь бүр тэрнээс хойш талхаа яс идэх юм уу? Адууны махта хууш үзэж бүргүй. За guys, ийм хөөрхөн нохойтой. Азийн гэдэг гинэ. Энэ айдид чихмэх нь хаашаа өөлөх юм бэ? Хөөш. Хөөш. Бараг долоохтой. Чи ямар том нүрт юм бэ? Ийш нуух муухайцсан. Нохой чи ийм хөөрхөн юм биш. Алей. Нүдэн харахаар такотой амар адилхан харагдаад байна. Нохой болгоныг хараад ингэж. Сайн нэг өөх Өө за эзний дагаа явуул. Хүний үг төрөнгөөртэй гэж юу. Хамгийн сүүлийн даваан дээр ялцшгүй гацлаа. Тэгээ одоо яг энэ хэсгээр юу яд юм бэ? Давах хэрэгтэй болчихсон. Энэ хэсгээр байгаль магадгүй амар гоё. Тэгээ яг энэ даваад. За за энэ даваа даваад тэгэл цаашаа дэжгүй. Цаг агаар бүр амар гоё. A few moments later. Зорилттой газар дээр хүрээд ирлээ. Буувчлаа. Хэвээ гоё ялаа. Тэгээ би жоохон манай их шүрсэн нилээ бие чангалаад би бас түрүүн барьсан чинь ингээд эрхэн уруу бол ингээд байнгын ажиллагаатай байх хэрэгтэй юм байна. Тэгээд юу ингээд нэг юм Ээж ямар сонин дуурдаг аашаа. Энэ тараа бүр амар хөөрхөн farm тай зөв юм. Цацаг тэрүүл байна. Галуу байна. Тэгээ бас илжигтэй байдаг гинэ. Ваа энд бүр агаар маар үнэн nice юм аа. Янз юм байна. Тэгээ эндүүр бүр хөөрхөн хүүхдийн тоглоомын талбай малбайтай. Шовгор дотроо ороод ирлээ. Тэгээд бүр ямар гоё тухтай. Нэг гоё юм халуун байна. Тэгээ би ч уг нь нэг ажил хийгээгүй л дээ. Манай ажил хийсэн хүн одоо айгүй ядраад ивчин. Би ч бүртэл ядраад байна. Яг гурван давхар өмнөдөөс ингээд сулсан чи ямар гоё юм бэ. Би бүр ингээд өөрөө хүртэл баг хөлөрцөн байгаад байна шүү дээ. Гол барьсан хүмүүс нь бол улам амар хөлөрцөн байх нь бол аргагүй байгаа байхгүй. Та 50 хэвтэй камер харуулахгүй санаа зовлоо. Камер ихлэхээр босоод ирдэг. Би нэр энэ арай амар инээдтэй нэг арай энэ миний балетэнд өмсдөг тэрхүү би юмыг ээж мэдгүй зузаалчи гэд өмсөд. Тэгээ надад тэр энэ саяны өмсөн комбинзон бүр амар таалагдсан. Надад бүр комбинзон байдаг байхгүй. Тэгээд энд ирсэн чи амар гоё бантан юм уу? Гурилтай шүл хоёрыг захиалж идэнэ. Тэгээд гялс гурилтай шүл гэдэг. Тэгээ 2 2 цаг ингээ явж байгаад ирж байгаад ирэнгүүт угаасаа ялч жоохон өлсөдөг юм байна. За ингээ хувцаа нэмгэлцсэн болохоор одоо гараад гоё explore хийцгээе. Саяны явсандаа дунд За. Өө хэсэг амарж байгаад одоо гарч ирлээ шүү дээ. Гадаа бүр яг нар жаргах гал бүр айгүй гоё болцсон. За ийм гоё амралтын газар ирсэн байна. Тэгээ энэ амралтыг болохоор шинэ өглөө гэдэг нэртэй амралт юм байна. Тэгээ одоо хоолоо идэх гээд явж байна. Хүн банкар. Банкар банкар банкар. Өө эн чинь нар жаргахаас өмнө зураг авахулна гэсэн чинь аль хэдийн наран жаргацсан юм шүү дээ. Энэ шогоор цай байгаа хгүй юу? Тэнгүүт ингээд дотроо 3 ортой. Айгүй хөрхөн юм цэвэрхэн. Тэгээ дотроо 0-той. Энд гэхдээ ингээд ийм гоё модон дунд ингээд чимээг орж ирэхээр айгүй гоё юм уу? Тэгээ энэ хэсгийг ингээ харуулчих. Тэгээ энэ Bumbat Wild Wheels-тэй шинэ өглөө одоо New Morning гэдэг энэ амралтын газар маань хамтарч гоё ингэж ажилт юм байна. Тэгэхээр та хэд маань дөрөв дугуйтай мотоциклоор хурж ирээд тэгээд гоё нэг газар мазар бол агаар магаартай гоё бай гэх юм бол яг энэ дээр хурж ирээд ингэж бас амрах тийм бас тусдаа хөтөлбөр байгаа юм байна. Оо гоё. All right. А за. Donkey. Энэ илчиг над руу ирээд байна уу яагаад вэ? Аа. Илчиг ирж байна. Оо илчиг ирсэн. Ямар амар юм бэ? Йоо ямар амьдралдаа анхудаа илчиг харж байна. Ямар том юм бэ? Сая хальт зүрх зогслоо баг. Илчинд хөөгдөнө гэж байх уу амьтнаас нь. Тэр ард байгаа хар илчиг хамгийн ааштай нэнгиний. Тэгээ мангар эвгүй байт юм байна ингээд надаас илүү том амьтан над руу ойртсон чинь бүр амар хачин боллоо шүү дээ. За саяных чинь л надад extreme шүү дээ. Оройн унтлахын цаг боллоо. Орон дээрээ унтах гад бэлэн. Нойр бүр амар гоё хүрч байна. Тамхи хичтэр юм. Энэ шогоор гэхдээ айгүй гоё юм байна. Тэгээд түрүүн хөзөр тоглоод би 20 мянга, 22 мянга тэгээд талаас 70 юан хожлоо. Чи олдтой одоо унтах гэж байна. Энэ амралтаас айгүй гоё тав тухтай. Тэгээд нөгөө 0 өдөр нь дотроо байдаг болохоор айгүй амар юм байна. Тэгээд нааша цаашаа гарны энэ төр гэдэг ах байхгүй. Өглөө нэг илчгтэй тааруул таараа таарахгүй л тэглэх. Хөөй. За good night. Welcome back guys. За өнөө босоод ирчихсэн байна. Шөнө бүр айгүй халуун заяо. Бүр бараг хөлдөх болов, даарах болов гэсэн чинь бүр халуудсаар агаад хамаг хүнжлөө тийрсээр агаад хонлоо. Ямар гоё халуун гэрмэртэй юм. Би бараг анх удаага ингэж амар юутай үед засмостой ийм хүйтэн үед ингэж гарч юу travel хийж байгаа байхгүй юу? Бодоод байсан чинь ерөөсөө ингэж нэг их явдгүү дандаа л ийм зуны үеэр аялдаг байсан юм байна. Тэгээд харин айгүй гоё санагдаад. Айл олон жилийн өмнө нэг Сиэтлд нэг ингэж явж исэн баха. Гэтэ тэр үедээ одоо яадаг байсан юм аа мэдэхгүй. Ямар ч тааш гараад ирсэн чинь тэгээд амар гоё. Байгальтай гэх юм уу? Тогтцтой, засны тогтцтой. Тэгээд энэ ингээд заснууд нь ингээд амар юм намхан харагдаж магадгүй. Гэтэ ингээд гიშгээд үзэхээр айгүй юм гүнзгий. Одоо чи энийг хараарай. Мангар гүнзгий зас тэр бүр ингээд юу руу орчин, дотол руу орчин заяо. За, цутагт гэхэр болоо. Америкчууд хинэ мэдхгүй юу? Turkey л дээ, мөн л дөө. Тийм. Мөн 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 энэ шүү. Happy Thanksgiving гэхээр энд дэдэг. Айгуу гой газар хүрч ирлээ. Гой хамт олонтой, гой хоолтой, гой шовгор гэрүүдтэй, дулаахан чинь тэгэл илжихтэй, гой farm эдэртэй. Ингээд юм сэтгэл тоногшсон энэ жилийн Мартын 8 байла. Тэгээ ерөөсө Мартын 8-ыг ингэж тэмдэглэж байгаагүй юм байна. Жинхэнэ өстө утгаар нь өөрийнхөө дуртай зүйлээрээ тэмдэглэж байгаа болохоор энэ гоё боломжийг өгсөн Bumbat Wild Wheels-ийн хамт олон болон шинэ өглөө, одоо энэ арг үнтэд байдаг шинэ өглөө амралтын газруудад газартаа маш их баярлалаа. Та бүхний ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд үзэгчтэй бас сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд энэ хүртэл үзсэн гээд манайхаа comment хэсэг дээр бүгдээрээ motorcycle, мотоциклийн emoji нууд үлдээцгээгээрэй. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Ардны жижиг channel дээр subscribe дараарай.